Lab Arvon Nick. Энэ удаагийн хөтөлбөр Ахмад насны нийгмийн асуудлууд сэдвээр бэлтгэлээ. 60-аас дээш насны хүн амын дунд эзлэх хувь 2020 онд 7.3% байсан бол энэ онд 8.9% болж нэмэгдсэн байна. Улмаар 2030 онд 12%, 2050 онд 22%-тай тэнцэж тогтмол өсөхөр байгаа юм а гэж геронтологийн үндэсний төвийн стратеги төлөвлөлтийн албаны дарга инхбаяр хэлж байна. 2030 он гэхэд Монгол ахмадуудын намд эзлэх хувь болохоор 12% төрнө гэж байгаа. Тэгэхээр 12% төрөхлөө энэ Монгол улсын хөөгц залуучуудын орноосоо ингэж шилжээд насчж байгаа улс руу шилжих юм. Тэгэхээр энэ олон ахмадуудын донд хэрэгцээ юу байна гэхэлээ. Нэгдүгээр эдгээр бараг 10% нь хүний одоо асархай шаардлагатай болчиход байгаа. Тэгэхээр 20-30 мянган насны ямар нэгэн байдлаар халамж тэр хүмүүст одоо асаргаа хүний дэмжлэг шаардлагатай байна гэсэн бие даах чадваргүй байна гэсэн. Тэгэхээр энэ тоо жилээс жилд ингэж өсөж байгаа юм гэсэн. Одоо 2030 он гэхэд бараг 400 мянган 500 мянган ахмадтай болно гэсэн Монгол улс. Тэгэхээр энэ тоо бүр нь нэмэгдэж яваад байгаа гэсэн. Тэгэхээр тэр ахмадууд нь ямар байна гэхээр юу хүсэж байна гэхээр тэр хүмүүсийг ингээд шууд өөрөө хүслээр ингээд шууд эмнэлэгт ирч чаддгүй. Тэр хүмүүсийг явах гэсэн бол анх шатанд бол тэр хүмүүсийг яхаа тодорхой хугацаанд эргэх юм хуйлтай байдаг. Эргэлт хийх. Гэхдээ тэр нь ингээд хүртэмж байдаг. Өрхийн эрүүл мэндийн төв, сум тусгийн эрүүл мэндийн төв, эмч мэргэжлийн хүртэмж байдлаас болоод. Тэгэхээр тэр хүмүүс одоо асрах хамгаалагчийнх нь л одоо тусламжтайгаар гэртээ ингээд байж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр ахмадуудад бол эрүүл мэндийн болон нийгмийн халамжийн нэм тусламж үйлчилгээ хоёр талаас нь хэрэгцээ шаардлага маш өндөр байж байгаа. Тэгэхээр манай төвөөс яа гэвэл тэр ахмадууд болно, тэр асрын хамгаалж байгаа хүмүүс болно. Анхан шатны эрүүл мэндийн байгууллагууд нь яг энэ чиглэлд нь сургалт, мэрэгжил аргатан зөвлөгөөнүүд ингэж тогтмол явуулдаг байгаад өгдөг байгаад. Бүр одоо зорилттой бүлгийн нэмжиг бүлгийн ахмадууд байна, ганц бүй одоо асаргаагүй ахмадч байна, төрсөн гарсан хүүхдтэй ч гэсэн тэр хүмүүс нь асардгүй гэртээ ганцаараа байдаг. Тэгэхээр нөгөө Монгол улсын хуулиараа төрсөн гарсан хүүхдтэй хүнийг ч нөгөө асрамжийн газраас хүлээж авдаг юм байна. Тэгэхээр тэр хүмүүс яг ингээд гэртээ ганцаараа шухал ингээд байж идэх. Тэгээд өдөрт баг хоол ундгүй, асрах хүнгүй ингээд байж байгаа асуудлууд маш их байдаг. Дэлхийн насжилтын хяналтын индексийг ахмад насны аж байдал, эрүүл мэнд, чадамж, орчин нөхцөл гэсэн дөрвөн бүлэг үзүүлэлтээр тооцдог байна. Энэ индексээр манай улс 95 орноос 72 дугаар байранд, үүний дотор аж байдлын үзүүлэлтээр 31-д, эрүүл мэндийн үзүүлэлтээр 93-т, чадамжийн үзүүлэлтээр 64, орчин нөхцөлийн үзүүлэлтээр 62 дугаарт оржээ. Манай орон ахмадад ээлгүй засаж сайжруулах олон зүйл байгааг энэ чиглэлд хийсэн хэд хэдэн судалгааны дүн баталж байна. Шинжлэх ухааны академийн философийн хүрээлэнгийн социологийн салбарынхан настнуудын хөдөлмөр эрхлэлт, амжиргаа, нийгэмд эзлэх баяр суурь, оролцоо, сэтгэл зүйн талаарх суурь судалгааг хийж дуусгасан билээ. Философийн хүрээлэнгийн социологийн салбарын эрдэм шинжилгээний ажилтан доктор Баасан Тогтхон яриаг сонсъё. Аймшигтай кейс тохиолдлууд бол судалгааны хүчтэй бол гарч байгаа хэрэг. Жишээ нь ганц зэрэгт өнөөдөр нэг тохиолдол гарч байгаа. 80 гарсан юм гэн тэтгэврийн хажуугаар өрхөх орлогыг залгуулдаг гэж байгаа хэрэг. Зээтэйгээ охинтойгоо гурлаа амьдрдаг. Тэр хүнд яг бодлого нь хүрсэн үү? Эсвэл бол тэр хүн өөрийнхөө амьдралаа авч явахын тулд хичээж ийн үү? Нэг асуудал. Хоёр дахь асуудал нь 80 гарсан хөшүүн ажил хийгээд явж байгаа сайн л та хөшлөн бэрхшээлтэй өөрийнхөө төрсөөх. Тэрний зэн гэдэг ингэ байж байгаа. А хүүхдтэй болсон тохиолдлын өөрөө бас аюулын эмзэг асуудал. Ийм тохиолдол байна. Ийм зүйлүүдийг одоо жишээлбэл хамтуудаа сегментчлээд нэмийн бодлого гэдэг юм чи яаж хүрх юм бэ гэдэг асуудлуудыг бас гаргаж ирмэд. Судалгаа хийгээд явж хахад бас нөр тохиолдолтой таарчлаа хогт хүүхэд явдаг охин нь тэтгэврийг нь авчдаг. Тэг гэрээс өөц. Ийм тохиолдол шүү. Ийм маш олон тохиолдол жишээ бол байна. Яг нөгөө ахмадуудад энэ бодлого гэдэг маань бас хүрч ийн үгүй гэдэг асуудал бас ярих шаардлагатай болоод байна. Ахмадуудын амжиргааны гол их үүсвэр нь тэтгэвэр. Гэтэл нийт ахмадуудын 23.7% нь амжиргааны баталгаажих төвшингөөс доогуур амьдралтай ядруухан амьдарч байна. Нөгөө нэг асуудал нь ижил төвчний ажил хийж байсан ч цаг хугацааны наан цаанаас хамааран 100-аас 600 мянган төгрөгийн зөрүүтэй тэтгэвэр авч байгаа ахмадын тоо 78 мянгад хүрсэн байна. Ухаан цаг үедээ амжиргаандаа хүрэх хөөц хэмжээний тэтгэвэр тогтоологсон ч өдгөө эмзэг давхарлуу шилжиж байгааг Монголын ахмадын холбооны ерөнхийлөгч Сүхбаатар хэлж байна. Ахмадын сэтгэлдээ байнга төвшөөж идэг, гондож идэг асуудал бол энэ тэтгэврийн зөрүүний асуудал байгаа маа. Эний үхтэн зэрэг 10 жилийн өмнө тэтгэврт гарсан ахмад настан өнөөдөр тэтгэврт гарч байгаа адил ижил мэрэгжлийн ахмад наснуудаас 100 мянган төгрөгөөр
багд итгэр авчгаад ахмадууд их хондж идэг. За энийн зас залруулах чиглэл дээр жил болгон хуулийн дагуу арга хэмжээ авааггүйгээс тэтгэврийн зүрх нь олон нэмэгдэж шинээр тэтгэврт гарсан хүмүүс нь өндөр тэтгэвэр авчихад олон жилийн өмнө тэтгэврт гарсан хүмүүс нь багд тэтгэвэртэй болж ахмадууд гондол саналаа илэрхийлсээр байна. За өнгөрсөн жил ахмад насны тэтгэврийн доод хэмжээг 500 мянган төгрөг болгож за нийт ахмадуудын тэтгэврийг 15% нэмэгдүүлсэн байна. За энэ нь бол авсан арга хэмжээний хувьд бол сайн хэрэг. Олон зуун ахмадуудын тэтгэвэр нэмэгдсэн. Орлого нь сайжирч амжиргаанд нэмэр болсон гэдэг нь эргэлзээгүй. Гэхдээ 500 мянган төгрөгөөр дэгшлэгэн тогтоосноос ижил мэрэгжил адил мэрэгжлийн олон жилийн өмнө тэтгэвэр тогтоогдсон хүмүүс өнөөдрийн тэтгэврийн доод хэмжээгээр 500 мянгаар тогтоогдсож байгаа хүмүүстэй адилхан нэг тавонд адилхан зарчмаар тэтгэвэр авч шударгуй шуурилтын зарчмаар явчлаа гэсэн гомдол санал гарч байгаа нь зөв хэрэг юм аа. Тийм учраас хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд Монголын хамтын холбоо санал оруулж тэтгэвэр бодит тооцдог итгэл зүйрийг шинчлэн тогтоож тэрний үндсэн дээр өөх тэтгэвэр авч исэн хүмүүсийн тэтгэврийг дахин шинчлэн тогтоож тэтгэврийн зөрүүг арилгах ойртуулах чиглэлээр арга хэмжээ аваач гэсэн санал оруулсан. 2023 оны төсөвт тэтгэврийн зөрүүг ойртуулах багасгах чиглэлээр итгэл зүйрийг шинчлэн тогтоосноор 153 тэрбум төгрөг нэмж чар татхаар улсын төсөвт тусах санал оруулсан. Энийг яам нийгэмд хатлын үндсийн зөвлөлд дэмжиж сангийн яамд оруулсан байгаа. За хэрэг дээрээ энэ маань чуулганаар батлагдах уу, дэмжигдэх үү гэдэг асуудал нь тодорхой биш байгаа учраас бид мөн одоо ахмадуудынхаа өмнөөс сэтгэл эмзэглэж байгаа. Нийт ахмадын 180 мянган орчим нь хөдөлмөр эрхлэх, орлогоо нэмэгдүүлэх сонирхолтойч тэднийг таатай хүлээж авах газар Хомс. Энэ тухай Шинжлэх ухааны академийн философи хурайлангийн социологийн салбарын эрдэм шинжилгээний ажилтан доктор Баасан Тогтхон яриаг сонсъё. Энэ тэтгэвэр нэмэгдлээгээд ахмадуудын амьдралд бас бодиттой өөрчлөлт орж ирнэ гэвэл яг одоогийн нөхцөлд бол бас үгүй болчихлоо. Ягаад гэвэл барафтулт хэрнээ үн нэмэгдээд нөгөө нэмсэн тэтгэврийг нийтчлээ шүү дээ. Тэгэхээр ахмадуудын хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх зайлшгүй хэрэгцээ шаардлага бол дахиад л үүсэж ирнэ гэсэн. Хэрвээ сонирхлыг нь дагаад сонсох юм бол 300 гаруй мянган ахмадууд 180 орчим мянган хөдөлмөр эрхлэх сонирхолтой бай. Энэ хэмжээний ажиллах хүчний шингэх ажлын байр байна уу? За ажлын байр байлаа гэхэд ахмад наснуудны хүлэмжшүрх ажил олгогч байна уу? Үгүй юу гэдэг асуудал яригдал та. Тэгэхээр энэ хөдөлмөр эрхлэлтийн нэмэгдүүлэхтэй холбоотой ингээд бодлого зохицуултууд бол хийгээ гараа явчин ахмадуу 65 хүртэл ажиллах боломж ингээд нөхцөл нь бүрдчихлээ. Гэвч саяны яриад байгаа ажил олгогч энэ хандлага хөдөлмөрийн зах зээлийн багтаамж гэдэг зүйлээ хараад үзэх юм бол энэ бодлого төр бас нэг чаахан хэрэгжих зүйлүүд гарч ирж байгаа. За дараагийн нэг асуудал нь болохоор яг л бидний боломжууд нь байла тийм ажил олгогч төлөө зөвшөөрлөө гэдэг ингээд харах юм бол насжилттай хувьд тэдний хэдэн өдөр ажиллах боломжтой 65 хүртэл. А 65 хүртэлээс өмнө одоо ахмадуудын багалж 60 орчим хувийн өнгөрөөд өгч шээ. Гэтэл цааталт нь бас дахиад нэг асуудал үүсэх нь юу гэхээр тэгвэл 50 гартлаа 60 хүртэл ажилласан ахмадууд ингээд ихэнх нь өнгөрөөд өглөө. Нийгмийн даатгалын самт төлжсэн мөнгө нь хаашаа явах хэвстэй. Хинт үлдэх хэвстэй гэдэг дахиад бүр нөхөр асуудлууд яригддаг л байхгүй. Өнөөдөр яг улсын хурал дээр ингээд нэгэн даатгалын сангийн хувьд өөрчлөлт оруулалт тэтгэврийг өвлөгдөв болгоно гэдэгтээ хугацааны хувьд салбарын сайд нь нэлээ хаш хугацаа сонгоо тавьчихна. Бодлого нь хэрэгжих хугацаа хүртэл одоо хэдэн настай өнгөрч ирэх ашиг нь одоо насаараа нэгэн даатгалын сан төрсөн мөнгө нь хэнийг харам өлтгөхгүй гэдэг асуудал ингээд байж байгаа. Монголын ахмадын холбооноос өгсөн мэдээллээр төрийн болон ховын хөвшилд нийт 56 мянган орчим ахмад ажил хөдөлмөр эрхэлдэг. Хөдөлмөрийн мүлжлэгт өртөхөөс гадна хүчирхийлэл, ялгуурлан гадуурхалд өртөж эрхэн зөрчигддэг. Гэвч энэ тухайга холбоонд аль бий өсөөр ирүүлдэггүй байна. Ахмадын холбооны ерөнхийлөгч Сүхбаатра өөрийнхөө мэргэжлийн чиглэлээр зөвлөгөө өгч ажиллах. Тэгээд зөвлөгөө өгснөхөө хариуд нь зах хэмжээний бага зэгсэн хөлс авах. Тэгээд тэтгэврийн дээр нэмж өөрийн орлого нь нэмэгдэх ийм чиглэлтэй байдаг. Тэгэхээр энэ чиглэлээр одоо цаашд анхаарч ажиллах хэрэгтэй гэсэн ийм бодолтой байдаг. За нөгөө талаар энэ сүүлийн үед халамжаас хөдөлмөрт шилжих бодлогыг засгийн газар яриад нэлээд ажил эхэлжээ. Тэгэхээр энд бол тэр ахмад насны хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр ажиллах хэрэгтэй. Улсын дунд цалин сая 200 орчим мянган төгрөг гэж гарсан шүү дээ. Тэгэхээр зүгээр баримжаа судалгаагаар үзэхдээ нэг ахмад настан тэтгэвэр дээр нэг 300-аас 500 орчим мянган төгрөг л авч байгаа гэсэн юм тооцоо байна. Тэгэхээр энэний цаана бас мөнжлөгч байгаа, дарамтч байгаа, янз бүрийн хүний эрхийг зөрчсөн асуудлууд байна гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл
тухайн ажлын байр алан тушаалын үүргийг бүрэн чадамжтай гүйцэтгэх чадвартай ахмад настанд ажилуулад цалингийн 50% болгодог. Эсвэл хөдөлмөр хөлсний доод хэмжээ 420 мянган төгрөг авах. За тэгэхээр тайн ажлыг хийгээд залуу хүмүүсийн хийх ёстой ажлыг хийлгээд тэр нь өөр залуучуудаас илүү нэг ахмад тушаалын туршлагаар бүрсэн ажил нь шүү дээ. Энэ бол хөдөлмөрийн мөржлэг гэж хэлэхээр байна. Ер нь ахмад насны эрхийг хамгаалах, за тэгээд үчирхийлээс хамгаалах, за энэний цан дээр одоо өмч хөрөнгө эзэмших ёстой ах ёстой тэтгэвэр, энэ бүгдийг одоо өөр хөвгт нь авч ашиглах, орон гэргүй болох тэтгэврээ өөртөө авч зарцуулж чадахгүй болох гэгчлэн одоо тэр хөдөлмөрийн үрлэхээс гадна одоо бас эрхэн зөрчигч байгаа олон хэрэгшил тиймнүүд ахмадуд байдаг л та. Яг одоо ингээд тогсчлоо, ингээд эрхэм зөрчигчлөө гэсэн ийм гомдлол ахмадуд ер нь бичгээр ирүүлдэг шүү дээ. Хөдөлмөрийн мүлжлэг, хүчирхийлэл, эрхэн зөрчигдсэн тохиолдлыг бүртгэлжүүлэх, мэдээллийн сан үүсгэх, үүнийхэн дагуу ажилдаг тогтолцоог бий болгоно гэлээ. Ахмад насны талаар цөөнгүй хууль тогтоомж бодлогын баримт бичиг бий. Гэвч бодит байдалд үрдөнгөө өгдөг нь хуруу дарамт цөөн. Хэрэгжилт дутмаг, хүртээмжгүй байгааг хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн нарийн бичгийн дарга Өнөр Баяр хэлж байна. Энэ онд бол төрийн доод хэмжээг 500 мянга болгож нэмэгдүүлсэн. За ингэснээр дундаж тэтгэр бол нэг 549.5 мянга болсон. За бид нар бол нийгмийн даатгалын багц хуулийн шинжилгээ хүрээнд бол цаашдаа энэ тэтгэврийг бол инфляцийн төвшөнтэй уялдаад жил болгон автоматар нэмэгддэг байх. Энэ бодлого зохицуултуудыг бол манай ямбал санал болгож байгаа. За энэ бол ахмадуудын тэтгэврийн худалдан авах чадварт бол одоо бас сайн нөлөөлөл үзүүлнэ гэж бид нар бас бодож байгаа. Ковидын нөхцөл байдлаа уялдуулад бид нар энэ халамжийн тэтгэврийн хэмжээг бол нэмэгдүүлж ирсэн. За нийгмийн халамжийн сангаас одоо тэтгэвэр авч байгаа ахмадуудын тэтгэврийг бол бид нар 288 мянга төгрөг гэж болоод арьж байгаа. За мөн энэ нийгмийн халамжийн сангаас имлэгийн хяналтанд байдаг нь банк асаргаа шаардлагатай байгаа ахмадуудын тэтгэмж, за мөн банк асаргаа шаардлагатай ахмад тасданд олох амжиргааг дэмжих мөнгөнд тэтгэмжэд бол тодорхой хэмжээний ахмадууд хамрагддаг. Бид нар бол нийгмийн халамжийн энэ багц хуулийн хүрээнд бол үзүүлж байгаа мөнгөнд үнг нэмэгдүүлэх зарим үйлчлэгнүүдийг илүү тодорхой болгох, за мөн ялангуяа энэ амралт сүлийн асуудлуудыг илүү ойлгомжтой болгох гэдэг энэ бодлого дээр бол бас манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яам бол төвлөрч ажиллаж байгаа гэдгийг бол хэлъя. За мөн цаашдаа бол бод насны тухай хуулиар бол ахмадуудад чиглэсэн олон төрлийн үйлчлэгнүүд байдаг. Авлага мэдээллийн зөвлөгөө өгөх, явуулын өдрийн сайн дурын өдрөөр эмчилүүлэх, тасрамжийн гээд маш олон төрлийн үйлчлэгээ байгаа боловч амьдрал дээр өнөөдөр одоо бас зарим үйлчлэгнүүд хэрэгжихгүй, за зарим үйлчлэгэн зарцуулж байгаа мөнгөн дүн хангалттай биш гэсэн ийм санал шүүмжүүд одоо бас их байгаа. За энэ асуудлыг ялангуяа энэ улсын хурлын нийгэм бодлогын банк ороноос гарч байгаа энэ ажлын хэсэг бас дүгнэлтүүд өгөөд ийм үйлчлэгнүүд амьдрал дээр боломжийн хэрэгжиж байна. За энэ үйлчлэгнүүд бас сайн хэрэгжихгүй байна. За энэ дээр их усур санхүүжилтийн хувьд бол одоо хурал ийм зүйл дээр бас анхаармаар байна гэсэн нэгдсэн ийм дүгнэлтүүд одоо бас гарна гэж бодож байгаа. За дараагийн нэг ярих хэсэг бол энэ ахмадуудын хөдөлмөр эрхлэлтийн асуудал байгаа. За ахмадууд маань хэдийгээр тэтгэврт гарсан ч гэсэн оюун санааны болон бие биелдрийн асар их нөөцтэй ажил хөдөлмөр эрхлэх чадах хөвөрөө байдаг. За тийм учраас манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яам бол энэ ахмадуудын хөдөлмөр эрхлэлтийг бол дэмжих энэ хөтөлбөрийг бол хэрэгжүүлж байгаа. За энд бол нэг жилд нэг 1000 орчим ахмадууд хамрагдаад 1.2 тэрбум төгрөг зарцуулж байгаа. Цаашдаа бол бид нар энэ ахмадуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжихэд зарцуулж байгаа энэ мөнгөн дүнгийг бол нэмэгдүүлэх тал дээр бол онцгой анхаарч ажиллаж байгаа. За энэ хүрээнд бол энэ ахмад үржилтийн зөвлөх үйлчлэгээг бол өмнө дөрвөн салбар дээр хэрэгжүүлдэг байсан бол цаашдаа салбар харгалзахгүйгээр бүх салбарууд дээр одоо бас хэрэгжүүлье. Санхүүжилтийг нэмэ гэдэг ийм бодлогуудыг бол бас төвшүүлж ажиллаж байгаа. Жилдээ тэрбум гаруй төгрөг төсвөлдөгч аймаг сум бүрт хуваахад хүртээмжгүй байгаа нь ахмад наснуудын хөдөлмөр эрхлэлтэнд дорвитой дэмжлэг болж чадахгүй байна. Мөн ахмад насны тухай хуульд аж ахуй нэгж байгууллага орлогоосоо цалингийн нийт цангийн 3 хүртэл хувьтай тэнцэх хэмжээний мөнгөн хөрөнгөөр ахмадын сан байгуулна гэж заасан ч өдгөө 3000 гаруй газар байгуулсан эхлэл төдий байна. Авсан тэтгэвэр нь ахуй амьдралд нь хүрэлцэхгүй, эрүүл мэндийн үзүүлэлт тааруу, ялгуурлан гадуурхалт, хүчирхийлэл, ээлгүй орчин гээд ахмадуудын өмнө тулгарх бэрхшээл болон туулах зам болно. Шинжлэх ухааны бүхэл суурь судалгааг хөндлөнгийн байгууллага хийсэн ч энийг бодлого шийдвэртэй тусгаж хэрэгжүүлдэг эсэх нь тодорхойгүй байна. Монгол төрийн бодлого ахмадуудаа хүрч чадаж байна уу? 8.11 нэвтрүүлгээ ахмад насны нийгмийн асуудлуудын сэдвээр хүрглээ. Бэлтгэсэн редактор Утган Эрдэнэ, найруулагч Баясгалан, нэвтрүүлэгч Пүрүжв Цэвэлмаа.